гадаад да саналаа өгсөн сонгогчдын санал тоолх ажиллагаа өнөөдөр сонгуулийн ерөнхий хорооны байранд болох юм. Энэ үеэр ажиглагчд болон хевл мэдээллийн байгууллагын төлөөлөгчид байлцулан битүүмжилсэн токтоонуудыг нэн санал унших төхөөрөмжнө хийх юм. Монгол улсын 130 гаруу мянган иргэн Хилийн Чандад ажиллаж амьдардаг гэсэн судалгаа бие. Тэдгэрээс 7209 иргэн ерөнхийлөгчийн сонгуульд биечлэн оролцож санала өгөхөөр урьдчилсан бүртгүүлсэн. Санал авах өдөр боيو энэ сарын 10, 11 нь 4816 иргэн боيو 66.8% нь Монгол улсын дипломат төлөөлөгчийн газарт байрладаг 33 устдах 45 салбар комиссийн тогтоолсон санал авах байранд очиж санала өгсөн байдаг. Тодорхой бол гадаад тусад байгаа сонгогчдын сандыг энэ сарын 10, 11-нд авсан бөгөөд тэрхүү сандыг өнөөдөр 22-тагт хар машинаар ушуулж дүнг нэгтгэн гаргах юм байна.